хүчит Ардын хөрсөлийн түүхэн гэрвалдар 97 жилийн Дархангул аймгийн Баяр наадмын хүчин үхийн барилдааны 6-гийн даваа эхэллээ. Улс аймгийн алдар салтай хүчит 256 бүх залгууснаас 6-гийн даваанд 8 бүх шалгарч үлдсэн зүүн баруун тэнцвэрээс нэрэн дэсээр гарч ирлээ. За өсвөр хүчүүдийн барилдаанд төрүүлж үзүүлсэн шүмэрсэн бөхчүүд үхийн асар дээр ирэлээ. За эрүүл дарслан аймгийн ачин салны бослог хангад байгаа сумын зан Батөрглийг өмж авсан дэлгүсний университет болоод явж байна. За Дархангул аймгийн Дархан хайрхан бүхний хэмжээний аймгийн өрслөн сэргэлжийн учрууд аймгийн начин салны бослог хангасан. За аймгийн нэмэг начин төгөлдөр аймгийн начин салны бослог хангад байгаа 4 насны ангилаар Дархан сумын засаг даргын тамгын газар Төв асрын өмнө гардуулахад бэлэн болжээ. Аймгийн арслан эрэлт шинээр аймгийн начин салны бослог хангасан сумын зан Батөрглөөр 6 даван шөвгийн 4 шалгарч үлдлээ. Татсан татсан морлоо. За Дархангул аймгийн Дархан сумын ариат сумын зан Төмөрбаатар аймгийн нэмэг начин төгөлдрөөр 6 давж аймгийн харцаг сулны бослог хангалаа. Сүүн дархан саалуудын давхар мортаад. За үнэхээр сайхан барилдаанууд болж байна. Дархангул аймгийн онцгой байдлын газар онцгой байдлын 54 дөрвийн нөхөө сумын зан Эрдэнэ очрын төмөн үрзий 6 давж аймгийн харцаг цалны бослог хангаад тог торлоо. Дархангул аймгийн Дархан сумын ариат сумын зан Төмөрбаатар аймгийн нэмэг начин төгөлдрөөр 6 даван аймгийн харцаг цалны бослог хангаад төрийнхөө алтан саян бодогийг дойрж явна. Дархуул аймгийн засаг даргын захирамж 2018 оны 7 сарын 11 дугаар А261 Дархан аймгийн начин цол тухай Монгол улсын үндэсний их баяр наадмын тухай хуулийн 3 дугаар зүйлийн 6-гийн 1-ийн 7 дугаар зүйлийн 7-гийн 4 дахь заалтыг үндэслэн захирамжлах нь Монгол улсын тулгуур төр байгуулагдсны 2227 Их Монгол улс байгуулагдсны 812 үндэсний тогтнолоо сэргээн тогтоолтоос ардын өсөлтийн 97 жилийн он баяр наадмын үндэсний хүүхний барилдааны Дархуул аймгийн баяр наадманд тав давсан Дархуул аймгийн Дархан сумын ариат Дархан хайрхан дэвжээний бөх сумын зан нацагдар жогттой Чивгүн Баатар 2 Сэлэн аймгийн Ерөө сумын ариат Тавхан бүхийн дэвжээний бөх сумын зан Жаргал сайхан огтой Батөргөл 3 Сэлэн аймгийн Ушаад сумын гарьяад Дархан хайрхан дэвжээний бөх сумын зан Батбаатрын Бүдэр варнарт аймгийн начин зоол олгосгоо. Засаг дарга Эс Насанбат. Оны дарга Амгалангийн Нөвшинбат баяр хүргэн гарлуулна. Үүлэн чөлөөний засраар нарт улсын төв цэнгэл хүрээлэнгийн дөрвөн ногоон талбайд ардын өрсөлдөөн 97 жилийн Дархан гот байгуулагдсны 57 жилийн баяр наадмын Хүчин үхийн барилдааны 7-гийн даваа эгэрлээ. 7-гийн даваа аймгийн арслан гэрүүл аймгийн арслан Очир Батнар мөгнөлөн Хүнсэн хүрээлэнгийн торгон ногоон талбай төсрийн өмнө дэвэн дэсээр гарч ирлээ. Тургатар нараар барилцаад авсан. 7-гийн даван тулсан аймгийн арслан Очир Батар сумын зам дөрвөн нар барилцаад авлаа. За үнэхээр одоо шийдэмгий барилцаар шийдсэн сумын зам дөрвөн гүлцийн дугсыг аймгийн арслан Сүрэнживийн Очир Батар аймгийн харцсан зургийн улсын сумын зам дөрвөн гүлцийг долооломж Дархангул аймгийн баяр наадамда 3 дахь удаан тэргүүн барилдаацалтаар шалгарч өглөө. За сүүлийн 3 жилийн Дархангул аймгийн баяр наадамд Очир Батар арслан тэргүүн барилдаацалтаар шалгарч өглөж байна. 16 оны Дархангул байгууллагын 55 жилийн доогоор улсын аварга эрхэм баяраар 7 аймгийн хурц арслан ганд юм дөгдөг шороодож үзүүлсэн бол өнгөрсөн жилийн баяр наадамд 8 даван дөрвөлж аймгийн арслан золон хүрсэн. Өнөө жил одоо арслан золонд урцалж хоор харагдаж байна. Мэн зам Төмөр Баатараар 7 ардын улсын 97 жилийн Дархангул байгууллагын 57 жилийн баяр наадамд тэргүүн барилдаацалтаар шалгарч өглөө. Дархангул аймгийн засгийн даргын захирамж 2010 оны 7 дугаар сарын 11-ний өдөр дугаар А262 Дархан аймгийн харцсан олгох тухай Монгол улсын үндэсний их барилгын хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1 7 дугаар зүйлийн 7-гийн 4 талааны үндсэн захирагчхан Монгол улсын толгой байгууллагын 2227 Монгол улс байгууллагын 812 үндэсний тусгаар тогтолцоо сэргээд тогтоосон ардын улсын 97 жилийн баяр наадмын үндэсний үеийн барилгааны Дархангул аймгийн баяр наадам 6 давсан Эрдэнэ Очир овогтой Түрэн мөрзөө Баяртай довтолоо Төмөр Баатар аймгийн харццол олгосон. Засаг дарга Насан Бат. Ургаа давж харцсан сарны болцоод харсан бүгчүүдийн харцсан сарны ингийн тэмдэг үнэмлэхийг аймгийн Дархангул аймгийн засаг даргаас сундаж Насан Батар төрж байна. Начин золон хоёр удаа болсон аймгийн Энхначин Инкватрийн өндөр өсөг чимгийг хадуулж байна. Ийхүү өсөг начин цолын үнэмлэхийг аймгийн засаг даргын орлогч үндэсний баяр наадмын зохион байгуулах хорооны дарга Амгалангийн Төвшин Бат баяр хүргэн гардуулж байна. Улаанбаатар төмөр замын замчин спортын өрөө Янгэр компани Дархан архин бүхэн дэмжлэг өгөх аймгийн арслан Сүхбаатарын эрүүлт 10 талын засвал дээрээс Дархангул аймгийн ховдор сумын гэрээт Зайд мургац компани Дархан архин бүхэн дэмжлэг аймгийн арслан Сүрэнжирийн очроод зүүн баруун талын сэлэлэг Төв цэнгэл хүрээлэнгийн дурган ногоон талбай Түнасны дан өмнө дэмнээс орж ирлээ. За баруун давхар шүтгний явснаас за татлаа татлаа. шүлгээс татаа дөрөв явсан. Өөртөө татаа ирчихэж байна. За Дархан аймгийн Хонгор савын ирээд Цайдан Рус компани аймгийн арслан Сүрэнжимийн Очирбат аймгийн арслан Ерөөлтөр 8 давж ардын өмсгөлийн 97 жилийн Дархан байгууллагын төв 57 жилийн анги баяр наадамд 8 даван дөрвөлж арслан золон хурцлаа. Иймүү Дархан аймгаас аймгийн хурц арслан хөрөн гарч байна. Эрхэм хүндэт наадамчдаа ардын төсвийн 97 жилийн Дархан хот улсын байгуулагдсны 57 жилийн он үндэсний их баяр наадмын 32-ийн барилдаанд 8 даван төрүүлсэн Урсарсан цодны болцоод хангасан бүхийн захирамжийг аймгийн засаг даргын тамгын газрын дарга Чиндийн их бат уншиж танилцуулна. Эрхэм хүндэт наадамчдаа 32-ийн барилдааны 8 даван төрүүлж урсарсан цодны болцоод хангасан Сүрэнживийн Очирбатад урсарсан цодны өнөглөгийг Дархан урсарсан цод дарга Сондоживийн Насанбат баяр хүргэн гарч явж байгаа. Ардын 97 жил Дархан хот улсын байгуулагдсан 57 жилийн үндэсний баяр наадмын 32-ийн барилдаанд дөрвөлжиж өнгөрсөн бөхчүүдийн ай шагналыг эрхэм хүндэт наадамчдаа энэ өдрүүдэд үндэсний баяр наадмын ийхүү ёслол төлөөрөө өргөн сайхан тэмдэглэж өндөрлөж байна. Төр төлөөлийнхөө хөгжлийн цэцгийн төлөө уян Ахмад мордын тусдуурсан хөлс хүч хүчрийн үр шимийг хотод олоороо тэгш үлдээж тэдний бүтээлч үйлсийн түүхээр саржигчдын өргөжлүүд ирээдүйн зочноо их хүнтэй байгуулалтын нэгэн үзүүлэлтээр хамтран ажиллагаая. Ажил хичээгүй. Дахинчүүдийн маань хичээл зүтгэлийн үр дүн аймаг орон нутаг маань Монгол улсдаа тэргүүл байр суурь улам бэхжүүлэн улмаар урагшлуулан дэмжиж хөнгөжин жавхааж байна. Манай ард түмэн наадмын дараа амар хэмээн хэлцэж ирсэн баяр амрах ажил төлөвлөгөө гай нэгдээ зохицуулж ирсэн бодит төлөвлөгөө бөгөөд нийт дахинчууд таамагтай үндэсний үйлдвэрлэлээ хөгжүүлж хот орноо тогтцуулж үйлчлэлийн бэлгээ хангах дараа дараагийн нэр их ажиллаа амжилт гаргахыг хүсэн өрөө. Дархан үндэсний баяр наадмын арга хэмжээ үүгээр өндөрлөж байна. Монгол төрийн сүр тиймэр бидний үргэлж дэвэж ард түмний маань уян даяа дэвших байгаа. Баярлалаа та бүхэндээ.